Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 427 дугаар нээлттэй хаалттай хорих анги. Захин уулзалт хэрхэн хийх вэ? Хорих хал эдэлж буй хоригдлын ар гэр найз нөхөд төр болон удаан хугацааны эргэлт уулзалтаар уулзахыг зөвшөөрсөн иргэд хоригдолтой хорих ангийн дэглэм зэрэглэлийн дагуу хуулиар тогтоосон төр хугацааны уулзалтыг мэдээллийн технологийн хэрэгсэл ашиглан захин хэлбэрээр зохион байгуулж болох ба захин уулзалтыг биелжлэн уулзсантай адилхан үзэж хувийн хэрэг бүртгэлд тэмдэглэнэ. Захин уулзалт нь ажлын өдрийн 10 цагаас 17 цагт зохион байгуулагдаж дууссан байх ба захин уулзалтыг олон нийтэд түүхсэн Viber онлайн программыг ашиглан зохион байгуулна. Та өөрийн компьютер, гар утас болон бусад ухаалаг төхөөрөмж дээр суулгасан Viber хаягнаас 427 дугаар хорих ангийн тоо бүртгэлийн нэгж гисэн хаяг болох 97 тэг 7 тэг 4 27 дугаарт уулзах хоригдлын овг нэр өөрийн бичиг баримтын зурагны хамт явуулж хүсэлт гаргах ба тухайн хүсэлтэнд хариу өгснөөр та 97 тэг 3 тэг 4 27 дугаарт захин уулзалт гэсэн хаягаар 30 минут хүртэлх хугацаагаар захимаар уулзалт хийн ярих боломжтой. Захин уулзалт товлогдсон цагт хүсэлт гаргасан хүний Viber хаягт 3 удаа дуудлага хийх ба дуудлагт хариу өгөөгүй бол уулзахаар хүсэлт гаргасан хүн хүсэлтээсээ татгалзсан тооцож энэ тухай тэмдэглэл үлдээн хоригдлоор гарын үсэг зурууж хувийн эрхт авсаргана. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 237 дугаар зүйлийн 235-ын 3 дахь хэсэг заасан орлох болон бусад гэмт хэрэгт урайлан дуудсан, бусдын удаан дурмжсан, айлган сүрдүүлсэн, хоригдлын сэтгэл зүйд цочрол үзүүлэх зорилготой нууц тэмдэг, үйл ойлгогдох, хил дохио зэрэг утга агуулга бүхий яриа үйлдэлд дамжуулагдсан захин уулзалт хийх тухай хүсэлт гаргасан хүн биш болох нь гяналтаар тогтоогдсон хууль журмын биелүүлэх талаар алба хаагчийн тавьсан хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд захин уулзалтыг зогсоох болохыг анхаарна.